Аяллаа гэж байна. За, сайн байцгаана уу? Аялах гал гэж байна уу? Чиний нүд бүр гарч ирлээ. Хамгийн тариалгууд над байна. Манай жолооч, манай жолооч бас Матиндэн дурддаг. Нааша нааш ирсэн. Хамгийн жижигхэн гишүүн ээжигээ харж байна. Ээж нь хоол ивлээл Наа наа ингэ. хаагч нохоотойгоо ядлаа. А эстэн тушгаа. Улсын нача хэний хүү хэн. Я. Хүү. Юу ямар вэ? Амар өндөө. За ингээд Архангаа аймгийн Цэвэр сумын ирсэн арттай ирсэн байна. Наач үхэх. 2 3 2 Ийм л юм болоод байж энэ да манайхаа. Би одоо Чи амар тэгж авчдаг тэгж гарч ирээд. Гоё. Сайхан байна. Аялал. Өстө гоё байна. Өөр хэлэх алгадаа. За. Өөрөөр ч явсны бүр болоо. Аа. шахдаг манайхаа баярлалаа гэж. Наатлаа байлаа. Аялал бол Аа таны. Болгоомжтой яваарай гинэ. Аа. Яваарай. Зам хэцүү шүү гэж чинь шороогоор айгу удаан явна гэж чинь. Тэгээд ер нь бол замдаа айгу болгоомжтой яваарай л гэж. Гадаа чам тайртай шүү гинэ. Чи хоёр залуу ч юм гэж. Тэглэх ахтай. Тэгээд Амар гоё. Манай Ромео Жюльет нар. Ядарч гинэ заяа. Би амар ядарч байна. За. Сайхан бай сайхан бай. Ойрд ингэж гараагүй. Олон жил мэл ч гэсэн ингэж аялждаг байна. Өнөөдөр ингэ гараад гонж манаад. Сайхан байна. харин тийм ээ. Маах нөө Аа за. Хоп. За авсан. Гоё нөө ядрах ядарч байгаа юм алгуу. Амар гоё. Vibe нь амар гоё гэх юм уу? Хүмүүс нь амар гоё. Тэгэхээр ерөөс ядрах маалгуу. За явцгаа. Явж байгаа за. Наа буудаад агараа. За бид эдийг сая бичлэг хийгсэн. За манай жолооч байна. Манай жолооч аюулгүй авч явж байгаа унтахын авч жолооч. Цагаан хангуу гэж одоо. Миний найзууд байж. За хойно манай хоньны хонхрын гурав. Тэр байна манай гурав. За чи дугаа. За. Аа ингээ vibe амар гоё явж байгаа. Тэр орж ирэхгүй бол ерөнхийдөө гоё яваа гэх юм уу? Имго vibe та ингээ гоё явж байна. Манай гоё яваа сте. Гоё байна. Хинч дугаардаг уу те. Имго аим гэх юм уу? За. Йоо амар гоё явах гоё. чи хэр ураг чадвартай үг дээ. За, уулсаа. Зарим хэрэг. Тэргийн эзэн энэ байна. Тань гэргэн тэр байна. Ам гаргаж яваад би ийшээ ингээд намг руу ороо суудсан. Тэнд одоо ингээд Купаг багийн капитан улс орт Альберттайгаа ирж байна. Манай авралын элчүүд маань ирлээ. За сайн байцгаана уу? Аврах гэж ирв үү? Аврах гэж ирлээ. Би энэ сая машин түлхэхдээ маргадыг хамт чирээд. Тэр байж байгаа амс гэж байгаа. Ёо. Мандаа ийм байхгүй тий. Миний бүхнийг хатаа. Архуу чамтайгаа би очсон. Ой. Энерги ундаа үгүй. Энерги ундаа үгүй. Ой. Энэ үсрэхгүй юм энерги ундаа үгүй. Энерги ундаа үгүй. Хамаагүй битэр юм болдгоо шүү. Тэрконо юу яа? Болдгоо шүү манайх. Зөө тавьчих. За тий. Бас хамаагүй тийж бас болдгоо. Чамдаа Үндэ бол за аваа яваа. Өөрөө машин дээр гараад ирсэн бохгүй. Маргад нааш яратах. За чам нэг аваад. За. За яаж байгаа? Маргад 30 та 35 та 42. Юм юмтай. За сувдарыг төрсөнөөс явуулаад татаа. За. Ямар хүн байж байгаа нэг хараад. Яа хин би нараа. Хэлээ яатсан чи. Дээл авчихсан. Депо. За депос. За би бол өнөөдөр бол депогоор их үзлээ. Энэ уяа олсыг бол их үзлээ. Тэгээ одоо ч удахгүй богоо ирнэ. Чи аль депогоос нэг богоо дутсан байгаа. За. Их амар байдаа. Биднээс тухайд байсан чи Монгол гутлын уул шиг болчлоо. Хараарай. Энэ муу уул чаваас та тавчих шиг хичээсэн дээ. Гол юм нь одоо машин суудсан байгаа даа шүү. Тэгсэн чинь маргад тэгнэ. Бараа миний тавчих суучлаа. Ороо. Яасан гэлээ. Ард рүү дээрээс аа буу. Баяж. Амар баяр. Амьдрал үзгээ улсаад явуулсан. Тэгээ яг үнэ өнөөдөр ингээд бороотой амьдрал үзсэн. Улсаадаа юу гэдэг вэ? Бас хүнд хүнд амьдрал. Миний тод депо нэг богоо байгаа юм л да чаас толгой л байгаа. Тэгээ нөгөө тэр нөгөө аггуусан бүр дамбиж чадсан лам нарчийн хоолой бариад ирж байгаа гэсэн. Одоо ихэрсэн. Би байрлаа. Энэ бол ингээ коллекшн. Эм дуусан. 5 6 гаруй авсан шүү. Тэгээд нааш нэг харуулсан. Одоо шаврын улсаа. Аль дүрсэн шараад хайж. Одоо ингээд шаврны тойлог үзэлтэй. Энэ хил муу томж ямар ярих дуртай юм бэ? Өнөөдөр 9 өдөр. За энэ дамны дүү. Минь анис нь гэсэн би анис нь 10 цаг нисч ирсэн. 10 цагийн 3 цаг нисч ирсэн. 10 цаг хийсэн. Байна яасан? Хай. 6 сарын 9-ний өдөр байна. Биднээс үгийн орон дээр байна. Ирээд ингээд би ирсэн байна. Ас холоос ирсэн. Одоо ингээд нүд минь анис нь ч гэсэн би сэтгэл минь дамжуу. За сайн байцгаана уу? Бүгдээс нэг гайхалтай өдрийн мэндийг хүргэе. Тийм ээ. Үүнийг монголоор пича. Тийм ээ найзуудаа. 6 сарын 9-ний 12 цаг болоход автны адил байна. Бид нэр лүн лүн Дүн хоол сумын сайхан даваа гэдэг газар. ам цангуу Ам цангуу гэдэг зоогийн газар хоол Маш их хараа. хөөж байна. Ингээд манай манай нөгөө юм сууж байна. Нөгөөдөл нард явж байгаа. Юу нь бол амар юм болж байна. Аль түгээр